This can't be happening. Дорноосоо сэрэх Рен. Гэвч тэр үед тэдний гэрт дээрэмч дайран орох бөгөөд тэднээс зогдох үедээ шатнаас унаж навтах боловч дахин орон дээрээс сэрэх болно. Хэсэг хугацааны дараа саяхан болсон үйл явдал дахин давтагдаж эхэлнэ. Дээрэмчид түүнээс үнэт цаасаа хаана нуусныг асууж эхэлнэ. Where are your scripts? No need to rush, brother. Okay, all right. You got 5 minutes. What are you doing? Тэр найз хүн Хенетагаа амд орохыг хичээх болно. We don't have much time. Time for food. Do you recognize him? No. Don't touch it. That's how this guy died. What is it? It's a hyper-efficient energy turbine. The ark. A generator. That's it? Lock the door behind me. Ren. Stay here. Don't go. Cut that into 4 pieces. Our execution. Гэвч орох орлого хийх үедээ дахин дээрэмчдийн ард түүх болно. Дахиад л өмнөх үйл явдлууд ар араасаа давтагдана. Give me your scripts. You got 5 minutes. Stop. They'll be right back. Right now, this very moment, it's happened before. Twice, I think. Today. Энэ цаг хугацааны эргүүлэг нь арк гихт хөрөмжөөс болж үүсэж байгааг Рен ойлгох болно. I think the arc is causing time. What else do you remember? Well, how come you remember and I don't? Гэвч өмнө болсон үйл явдлуудыг зөвхөн Рен санаж байлаа. Dominate headlines worldwide. Man, why always gotta listen to this propaganda, huh? Cyanide gas. Hold this pin. Dump this canister in it. Feeds the entire house. They won't be safe anywhere. Хортгийг ашиглаж дээрэмчдийг ухаан алдуулахар төлөвлөх Рен болон Хена. Тэр үед хэвийн ажиллах ёстой агаар дамжуулагч унтрах болно. Free states don't surrender to the George. Mask off. And lose the glove. I wasn't lying when I said we just wanted your scripts. Just tell them. Ийхүү дээрэмчид хүссэн үнэт цаасаа гартаа оруулна. Jackpot. Over $1 million in tourist scripts. He can identify us. No! Nobody gets hurt. Гэвч цочирдмоор зүйл болох бөгөөд түүний найз охин Хена дээрэмчтэй нэг тал болж таарна. So what's that thing do anyway, besides fry people? Харамсалтай Рен дээрэмчдийн нэгт буудуулж алагдах болно. What the hell are you doing? Найз охиндоо хуурдагдсан Рен эндээс аюулгүй гарах аргыг хайж эхэлнэ. Ren, untie me. Ren, untie me. There's a bag up there. Can you reach it? Torch wants the arc for their war machine. Тухайн үед дэлхийн нийтээр Трос болон Блок гэх хоёр талд хуваагдан хоорондоо байлдаж байгаа цаг үе бөгөөд Блокийн гишүүн болсон Хена нь энэхүү нууц тушаалаар Ренийг хуурсан болж таарна. I'm sorry. You don't get to be sorry. The lights on while I tried to sleep. You're too late. Sorry. I never stopped thinking about you, Hannah. I looked. Finding you was the only thing that kept me going. So you're just gonna kill us now? We do it my way. Jeez. Найз охин Хенагийн тусламжтай дээрэмчдийг буулгаж авна. Come with me. We can start.
Гэвч тэр үед Хэнэ санамсаргүйгээр Рэнийг буудаж хөнөөх болсон. I shot you. You remember? Гайхмаар энэ үйл явдлын дараагаас өмнөх үйл явдлаа санах Хэнэ. You do remember? It's not a dream. No. Today's repeating. How is this happening? Эрчим хүч үйлдвэрлэдэг арк гэх төхөөрөмжөнд Код гэдэг залуу хүчнэр өндөр хүчтэй цохилж богино холболт үүссэн бөгөөд үүнээс болж цаг хугацаа дахин давтагдах болсон. Forward time to bend back on itself, creating a closed time. No wonder Taurus wants it. Hannah, just come with me. Ren, there is a war. Fine, shut down the Ark. No, not until we're in control. They're not murderers. Sonny is, he will shoot me. That's how it plays. Дээрэмчдийн нэг Сони Рэнийг буудаж алах нь тодорхой байлаа. Тиймээс төхөөрөмжийг унтраахаас өмнө Сониг устгах хэрэгтэй болно. Hey guys! What's going on? I know where his scripts are. Me for money? You're pathetic. Let's move. I don't want to be stuck in Taurus territory after dark. What's that thing do anyway besides fry people? We're taking it with us. Listen to me, Ren. Гэвч тэр үед гинт Сони өөрийн төлөв хүмүүсөө буудана. Do you know you're still on Taurus payroll? Recon crushdown for Operation River Run over. Үнэн дээр Сони бол Тросын тагнуул байх бөгөөд Аркийн чадлыг мэдсэн Тросынхан Сонид энэ төхөөрөмжийг авчрахыг даалгасан байдаг. What do we do? Play along. You gotta find. Ийхүү Сониг тагнуул гэдгийг мэдсэн Рен болон Хэнэ. Tell Grim about Sonny. Хэнэ өөрийн тал Гримд Сонигийн талаар анхааруулахар болдог. Where'd he go? He escaped while you idiots were stuffing your... You two search the main floor. Me and Grim will take the basement. Go. What are you doing? We need to kill Sonny. No, they don't care about the money. They care about this. 11, Cuz was shorted the Ark and caused time to loop. It's a time machine. Хэсэг хугацааны дараа Сони тэдэн рүү дайрах болно. Рен Соник устгаж чадах хэдий ч Oh my god, he's alive. хоцорч ирсэн дээрэмчдийн нэгт буудуулна. Дахин нойрноос ирсэн тэд байдал нэг л биш байгааг ойлгоно. Өмнөх дурсамжаа санах болсон Сони тэднээс төрүүлж алхам хийсэн байлаа. Sonny's aware of the time loops. We stop Sonny before he calls in the ZMPs. Ийхүү Сонигийн өрхөнд орох Рен болон Хэнэ. You checked the wrong pocket. If Taurus gets the Ark, they'll kill millions more than they already have. Better that someone wins than everybody dies. We've been here before. How does it end? What's the login? Сони цаг хугацааны машиныг унтраахыг оролдох бөгөөд тэр Рен цахилгааныг унтрааснаар Хэнэ тэр хоёр зугтаж чадна. Тэр газраас зугтаж чадсан тэд гадагш гарснаар бодит байдалтай нүүр тулна. Feels petrified. Time loop ends here. Тэдний байгаа тойрог доторх цаг хугацаа л хэдэн мянган удаа дахин давтагдсан бөгөөд харин бодит цаг хугацаа нь хэдэн 10 жил өнгөрчихсөн байлаа. There's a safe house to knock. I will meet you there. The Ark is off. If you die forever. No, I can't let Sonny take the Ark. Гэтэ Соник заавал зогсоох хэрэгтэй байсан бөгөөд тэд эргэн орно. Хэсэг хугацааны дараа Сони цаг хугацааны машиныг дахин асаана. Сони Рентэд тулдаж байх хооронд
Хэна түүнийг буудаж хөнөөдөг. Гэвч Сони цаг хугацааны машиныг дахин асаах үедээ төхөөрөмжийг гэмтээсэн байдаг. How many? Thousands, maybe more. No, this can't be happening. Аль хэдийн хэдэн мянган удаагийн цаг хугацаа дахин давтагдаж эхэлчихсэн байлаа. If Taurus gets the ark. Гэвч Тронсынхан гадаа нэрчсэн байдаг. We try again. We've tried already thousands of times. Send a message to ourselves in the next. Listen carefully. Taurus! Азартд дахин давтагдах өөрсөддөө анхааруулах мессежийг илгээж чадна. Цаг хугацааны эргүүлгийн тухай маш сонирхолтой үйл явдлыг харуулах энэхүү кино нь 2016 онд нээлттэй хийсэн бөгөөд та бүхэндээ Ark киноны тухай туршлан хүргэлээ.